Хоолой нь өвдсөн юм уу? Хоолой нь өвдсөн бас. Яасан Пророгийн хоолой нь өвдөд, толгой нь өвдөд байгаа юм уу? А? Бас үс нь өвдөд байгаа. Чи өөрөө ханиад хүрсэн юм шүү. Үгүй, өөрөө. Би өөрөө ханиад хүрсэн байхгүй юу? Тэгээ одоо ямар эмчилгээ хийж байгаа? Гаран дээр нь тарьж байгаа юм уу? Юун дээр нь тарьж байгаа юм аа? Биен дээр. Биен дээр нэ. Энэ биен дээр. Аа. За харъя. Аа, бөгсөн дээр нь тарьж байгаа юм биш үү? Үгүй, энэ дээр. Энэ дээр тарьж байгаа. Аа. Happy birthday. Happy birthday to you. Хоолой нь өвдчихжээ. Daarаад уу. Тэгээ дулаан хувцаслаад гараарай гэж хэлсэн шүү дээ би уг нь. Хоолойнд ямар юм хэрэглэдэг? Сефтолит хэрэглэдэг үлээ? Цацдаг. Хоолойнд нь юу лээ? Арай ман дөрөв уулгадаг үлээ? А? Ман дөрөв уулгана. Я ман дөрөв уулгасан юм уу? Бороор одоо. Эм өгсөн юм уу? Банк тавиад байгаа юм уу? Аа, даралт үздэг тийм ээ. Миний охин одоо хэдэн настай байлаа? Би Аа. Миний охин хэдэн настай? Арай. 4 настай юм шүү. Чи хэдэн настай юм чи? Зомби татдаг. А энэ зомби татдаг байна. Ой, я би салаан юм шүү. Би салаан. Би үсээ төстэй. Яна, эчээ, хайч чи. Хайч чи. Бэчи. Happy birthday. Ой, надад үгүй толгой нүсэт. Яа яа. Ай, хааж ангалзуулахгүй юм миний охин. Үсийг засах байгаа юм уу? За. Хоёр ус байна. Ийм хоёр шүдэ. За. Одоо шинэ шүд хий. Алтныг авах юм уу, мөнгөнийг авах юм уу? Цагаан шүд. Алтан уу? Алтан шүд авъя гэнэ. Тэгэхээр алтан шүд. Цагаан. За за боли цагаан за. За. 101 за. За, даралтыг үзсэн юм байна тий. Гайхалтай. Энэ мундаг эмч байж шүү. Жижигхэн.